Ингээд маш их баяр хөөртэй пада авсан. Ингээд бүр бөөн баяр болоод явж байна. Авчаад явж байна. Яа, бүр үнэхээр баяртай. Би бүр маш их so happy. Ингээд unboxing хийх гэж байна. Би сая matte pad авсан, хүсэн мөрөөдсөн pad авлаа. Тэгээд одоо хамтдаа гоё unboxing хийя. Вау. Вау, вау, вау. Зя. Зя байж гараа. Ямар ч гэсэн би бичлэгээ ингээ unboxing хийсэн чинь жаахан юу байна. Гэтэ гоё байна. Зя ингээд би бороо задлсан байна. За дахиад эргүүлье. За ингээд ее. Вау, юм байна. Вау, nice. Үнэхээр юм мэдрэмж бол гоё. За эндээс нь ингээ гаргая би энэ талынхаа гараар ингэж бариад за ингээд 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 ваа гоё байна. Тэгээд энэ мэдрэмж бол nice. Ингээд ее. За энэ хүртэл ингээд яа. Руу дуудлага орж ирж байна. Таслаа. Тэгээд энэ unboxing хийгээд тэгээ би ингээд гоё камера шалгаад видео бичлэгээ бас энэ дээрээ хийн гэж төлөвлөд ингээд байж байна. Тэгээ гоё юм байна уу? Тасархай юм байна. Одоо энэ дээрээ бичлэгээ хийн шүү дээ. Зя сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд бичлэг маань эхэлж байна. За ингээд хоёр талд бичлэг хийгээд аа тэг энэ талаас хараад энэ талаас хараад үнэхээр гоё эд юм байна. Тэгээд ингээд ингээд сууж байна. За. Bye. Bye. Subscribe дарахаа битгий мартаарай.